Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ та бүхэн энэ өдрийн мэндийг төвшүүлээ. Газрын харилцааны салбар нь Монгол Улсын нутаг дэвсгэрийн хэмжээнд геодез, зураг зүй, суур судалгаа, газрын мониторинг, газар зохион байгуулалт, газрын кадастр, орон зай мэдээллийн менежментийн бодлого, хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангаж, эрдэнэ эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлж, баялаг бүтээг хэрхэн зохицуулдаг суур салбар билээ. Монгол Улсын их хурлын 2020 оны 52 дугаар тогтоолоор батлсан Алсын арай 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичгийн 3-6-д ухаалаг иргэн төвтэй газрын нэгдмэл удирдлага, менежментийн тогтолцоог хэрэгжүүлэх замаар тэгш байдал, шударга ёс, үндэсний эдийн засгийн аюулгүй байдал тогтвортой үйлчлэгийг хангах Монгол Улсын их хурлын 2020 оны 24 дугаар тогтоолоор батлсан Монгол Улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 3-7-д газрын харилцаа барилга хатоогуултын нэгдмэл удирдлага менежментийн тогтолцоог бэхжүүлэх, мөн Монгол Улсын их хурлын 106 дугаар тогтоолоор батлсан шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх эхний үе шатны үйл ажиллагааны хөтөлбөрийн 6-1-2-т орон зайн өгдөл мэдээллийг бүрдүүлэгч бусад байгууллагын санг нэгдсэн стандартад шилжүүлэх, геопортолоор дамжуулан төрийн бодлого төлөвлөлт, шийдвэр гаргалтын нэг газрын зураг, иргэд олон нийт бизнесийн зориултаа нээлттэй газрын зураг, цахим үйлчлэгийг улсын хэмжээнд нэвтрүүлэх гэсэн зорилтуудыг дэвшүүлэн ажиллаж байна. Газрын шинтгэлийн бодлогын хүрээнд салбарын үйл ажиллагааг нэгдсэн удирдлага, зохион байгуулалтаар хангах, газрыг төлөвлөх, бүртгэх, ашиглах, хамгаалах, нөхөн сэргээх, хяналт тавих тогтолцоог бүрдүүлэх, эдийн засгийн эргэлтэд оруулах нөхцөл боломжийг нэмэгдүүлж, бэхжүүлэх, төрийн өмчийн газрын ашиглалт хамгаалтыг сайжруулах, газрын нэгдсэн төлөвлөлд бүртгэлээр дамжуулан салбар хоорондын уялдааг хангах, газрын эрхийг иргэний хуулийн суур эрхийн зохицуулалттай нийцүүлэх, төрийн үйлчлэгийн цахим системээр ил тод түргэн шуурхай зохион байгуулах зэрэг ажлуудыг оновчтой зөв хурдан шуурхай шийдвэрлэхэд бол газрын салбарын хууль эрх зүйн орчин сайжруулах зорилгоор газрын багц хуулиуд, үүнд газрын ерөнхий хууль, Монгол Улсын иргэнд газар өмчлүүлэх тухай хууль, кадастрын тухай хууль, газрын төлбөрийн тухай хууль, нийгмийн зайлшгүй эрхчээг үндэслэн газар чөлөөлөх зэрэг хуулиудыг шинжлэн боловсруул улсын их хурл өргөн мэдүүлгээр ажиллаж байна. Хууль эрх зүйн орчин шинжлэгчнэр газрын салбар дахь төлөвлөлтгүй газар олголт давхурдалд арилж, газрын ашиглалт хамгаалалт бүрэн хэрэгжиж, улмаар газар зохион байгуулалт, хот байгуулалтын үйлдэг хангах, газрын доройдол, газрын төлөв байдлын үзүүлэлт, чанарын өөрчлөлт хийгдэж, иргэд олон нийтийн оролцоо нэмэгдэж, газрын харилцааны салбарын шинтгэл бүрэн хийгдэж, иргэн хуулийн этгээдэд учирч буй хүнд суртлыг, шат амжилтыг, газрын маргаан зөрчлийг арилгах болно. Монгол Улсын засгийн газрын 2020 оны 110 дугаар тогтоолоор газрын нэгдмэл сангийн удирдлагын нэгдсэн цахим системийг хэрэглээд нэвтрүүлээд байна. Энэхүү цахим систем нь газрын харилцааны цогц үйл ажиллагаанд салбар бүрийн оролцоог хангах, нэгдсэн стандарт арга зүгээр эрхлэх, дүн шинжилгээ хийх, мэдээллийг бүрдүүлэх, түгээх, зорилт бүхий техник хангамж, түргэн шуурхай солилцох өндөр хурдны дэд үтсээс бүрдэж байгаа маа. Уг цахим системд 542,925 өмчлөл, 430,418 эзэмшил, 5,353 ашиглалтанд олгогдсон газрууд бүртгэгдэж, газартай холбоотой бүхэл үйл ажиллагааг тус системээр зохион байгуулан ажиллаж байна. Мөн авлигын төсөөллийн индексийг бууруулах ажлын хүрээнд газрын харилцааны салбар цахим жилжилтийг хийж, газартай холбоотой үйлчлэгийг үе шаттайгаар олон нийтэд нээлттэй ил тод болох ажлыг эхлүүллээ. Урд нь иргэн хуулийн этгээдэд газартай холбоотой үйлчлэгийг үзүүлэх газрын эрхийн гэрээ, гэрчилгээ, кадастрын зургийг олоход 30-60 хоногийн хугацаа зарцуулдаг, төрийн албаагаас хэт хамааралтай байсан бол газрын харилцааны үйл ажиллагааг бүрэн цахимжуулснаар хүнээс хамааралтай байдлыг багасгаж, шаардлагагүй гарын үсэг олон шат амжилтгийг бууруулсан бөгөөд төрийн болон иргэн хуулийн этгээдийн нэр дээр бүртгэлтэй газар эзэмшигчийн мэдээллийг нээлттэй болголоо. Тухайлбал, улсын бүртгэлийн дугаарыг систем автоматар олгодог болсноор 14 хоногоос 1 секундэд газар эзэмшиг ашиглах гэрчилгээ, кадастрын зураг, газрын төлөв байдал, чанарын хянан баталгааны дүгнэлтийг нууцлалт бүхий QR кодоор иргэд өөрсдөө хэвлэн авах боломжтой болсноос 45 хоногоос 1 минутанд систем шинжилгээний эрх олох үйл ажиллагаа цахимжуулснаар тус ажил зарцуулагдах хугацаа 14 хоногоос 1 хоног, газрын имжилт зураглалыг тусгай зөвшөөрөлт аж ахуйн нэгжүүд цахимаар нэгдсэн системд оруулах боломжийг бүрдүүлснээр 14 хоногоос 1 минут болж тус тус багсан байна. Ийхүү иргэн хуулийн этгээд нь газар эзэмших ашиглах эрхийн гэрчлэл, кадастрын зураг, гэрээ болон захиалгын хянан баталгаа, лавлагаа зэрэг 42 төрлийн үйлчлэгээ QR кодоор баталгаажуулан цахимаар үнгүй авах болсон. Үүний үр дүнд 2022 оны
3 сарын байдлаар нийт 440235 иргэн хуулийн этгээд газрын гүйцлийг кадастрын зураг захиалах тэнэн баталгаа лавлагаа цахимаар хэвлэн авч 832.1 сая төгрөгийн төргийг хэмнэсэн байна. Иргэн гүшүүдээ Насын хараа 2050 урт хугацааны бодлогын баримт бичиг засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр болон шин сэргэлтийн бодлого өрөөнд засгийн газраас хууль эрх зүйн орчны шинтгэлийг гүнзгийрүүлэх нэг улс нэг газрын зэрэг платформыг хөгжүүлж хэрэгцээ нэвтрүүлэх хиймэл оюун ухаан блокчейн болон газар зүйн мэдээллийн систем суурилсан 3 болон 4 хэмжээст газар үйл хөдлөх хөрөнгийн бүртгэл үнэлгээ татвар төлбөрийн нэгдсэн системийг олон улсын жишгт нийцүүлэн хөгжүүлэх ажлыг үе шаттайгаар эрчимтэй хэрэгжүүлж байна. Мөн цахим үйл ажиллагаатай газрын биржийг газрын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагын эрх асуудлын хүрээнд байгуулж газар хөгжүүлэх санг бүрдүүлэх газрыг эдийн засгийн эргэлтэнд оруулах зайнаас тандн судлах технологи суурилсан газар ашиглалтыг тодорхойлох ажлуудыг хийж гүйцэтгэх төлөвлөгөө гарган ажиллаж байна. Ингэснээр Монгол улс тоон эдийн засаг шилжиж үндэсний орон зай хөгжлийн дэд үцийг хөгжүүлэх бэхжүүлэх сүүлийн үе технологийн дэвшлиг ашиглах замаар төрийн байгууллагуудаас өдөрдөж хэрэглэж буй орон зай мэдээллийн сангуудыг нэгдсэн дэд үзэс оруулах нотлон суурилсан шийдвэр гаргахад дэмжлэг тус болж аж ахуй үйлдвэрт технологийн дэвшлиг нэмэгдүүлэх боломжтой юм а. Түүнчлэн газрын харилцаа шинтгэлийг бүрэн утгаар нь хийж ил тод нээлттэй иргэн хуулийн этгээдийн хувьд цаг хугацаа хэмнэсэн чирэгдэлгүй авилгаа сангид цахим салбарыг бүрдүүлэх төлөө ажиллаж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.